санаа гурам юм уу? Тийм үү. Судан дахад энэ хэдийг л одож бууны санаас цайлж болтож явлаа шүү дээ. Сүрчлээ шүү. Ээжигээ өвчсөн юм шиг дөрөөсөө хоёр сайхан охинтай. Одоо харин цэрэг эртээ болохыг хүлээж байна. Ш 10 сарын дараа гэртээ өрөмц. Яагаад заавал 10 сар гэж? Юу гэсэн үг юм? Өнөөдөрөө бол цоолтой хүү байдсан байгаас тээ. Зинхэ танаа гэрхэн сарагдана. Үгүй ээ, өгшинч яриа сүрприз өрөх гэдэг. Саа сүртэй тий. Оо саад. Оо. Чин болтоо. Гүйр. За, сайн явж ирв миний хөө. Сайн явж ирлээ. Ямар сайхан зэргийн дарга болоо вэ чи чинь аа. За, ах нэг үн сэтгэхий. За. Та энд юу хийж байгаа юм бэ хаа? Юу юу хийх гэж? Манай Тэмүүжийн сургууль гарсан шүү дээ. Дээд сургууль. Тэмка юу? Тий. Тэрний чинь сургууль соёлын асуудлыг хөөцөлдөв. Тэгээд нэг хоршоолын хэдэн нөхдийн ямыг цоглуулад. Тэг одоо нутаг уцах гэж байна. За за. За, миний хөө бүр мөс ирсэн. Тэгсэн. Дүүн цэргийн алба сайн хаагаад хугацаанаас өмнө хөрөөд ирлээ. Яаш. Сайхан харагдаж байна шүү. Ээж аав хоёр минь сайн мэстэй. Сайн сайн. Бид нар чинь бор толгоо өгт хадлан гарсан байгаа. Өө тийм үү. Ямар сайхан юм бэ. За, одоо ахтараа явна гэж. Үгүй үгүй. Юу хийх вэ? Гэр нэг найзтайгаа уулзах хэрэгтэй ба. Найзтайгаа. Найз мөшгүй тэгээ юу аа. Зөв зөв арахгүй. Аа чи жаахан халтчаараа. Ачийнхаа зулааг үнэрлээд өгөхөд харамсах юм алга гайл өглээд байдаг юм шүү. Харин чиний явуулдаг нөгөө яах вэ юм бэ? За. Тэр чинь би аймагын нөгөө интернет хопигаас аваад. За. Хевлээд ээж аав хоёр ч очиж уншиж өгдөг юм шүү дээ. Тэрнээс биш уу гайг болсон шүү. За эсвхүүд. Чи намайг ойлголоо. Чи их утсан. Би яг үндэ чам худлаа хэлж ирсэн. Өчлөр гүшин. Би ийм амьдралтай гэж мэдээгүй. Сарах чи хэлдэ. Сарах чи хэлдэ. Яг үндэ чи над худлаа хэлээдтэй. Би чамайг хүлээсэн. Чи тэр хөдөөч би амьдрч чадахгүй чи намайг харалтай болтоо би яаж тэнд амьдрах юм бэ? Чи надаас хүүхдтэй болох гэж хэлээ. Үгүй би тэгж чадахгүй. Чи яаж намайг хүүхд гаргах гэж хэлээд байгаа юм бэ? Би өөрөө ирэх чөлөөтэй сайхан амьдрмаар байна шүү дээ. Чи одоо надаас хайр нэхгүй те. Тэр хайр чинь аль хэдийн үгүй болсон. Би эмэгтэй хүн цохирд юм байгаа үст дээ. Явъя. Сара. Эй түлхүүр аа. Сара. Эрэ чааж гэдэг юм бэ? Гуужин сараа битгий болтой. Сара. Сара. Миний хэр битгий болтой гуужин. Сара. Битгий яваач тэ. Ямар амар зүгдэлтэй юм бэ? Уучлаарай. Хүү айлгаа хайчих. Тэшээ сууч.
Чи дорнодын төвийнх үү? Би харин анх удаа ийшээ явж байгаа. Жохон догтлоо л. Чи цэргээс халагдаад нутгруугаа буцаж байгаа юм уу? Чи яаж буцав? Малгааны чинь тэмдэг гацсан мөлий. Бас энэ гутал. Өглөө болтол хамт явах хүмүүс байна. Танилцъя. Намайг Цэнгүүн гэдэг. Болт. Зүгээр л болт юм уу? Урд тана ямар нэгэн нэр байхгүй юу? Гам болт ч юм уу, Болдбаатар ч юм уу? Товчхон нэртэй дараахан залуу юм биз дээ? Хөөе. Чи чалчмаар бол тийш урагшаа очиод өөрөнд ирч чаддаг уу? Намаг энэ автобусныхан бүр үзэн ядчаа. Тэр айн сурч байгаа. Намаг дахиж ярих юм бол автобусн дээр гаргаад түлчихнэ гэсэн. Сайн байна уу та? Оо, сайн байна уу. Хайж явна уу? Өөч. Ирчүүд хоолыг цэвэн тэгээ бусад хоол гэж хоёр л ангилдаг гэсэн үнэн баха. Та нар ихэндээ бүгдээрээ л юм ийдэг байдаг уу? Йоо, бурхан минь. Гэч я одоо л нэг юм ярьж байгаа чинь. Хөөе. Чамшиг юм өгдөө цөөдөө хүмүүс. Дотор хамаг юм хатгалж явсаар агаад. Сүүлдээ тэр нь буглараад тэгээд амиа оролдог гэсэн шин. Эсвэл хүн алдаг гэсэн. Би ер нь бол нэг тийм яриан юм шилд. Гэтэ бас тийм дуугач. Намайг цэргийн альба хаагаад ирэхэд манаа найз усхой өөр хүнтэй болцсон байсан. За за. Бишэл тийм юм ярьчлаа. Хамгийн сүүлд би тэрнээс өөр эмхтэн үнтэй ингэж дотны ярьж үзээг болохоор чамд хамаг юм ярьчлаа. Наа гоочлаа. Тэр бас сайхан хоолор дайсан баярлаа. Хөөе. Байц л та. Гэхдээ л хамаг юма дотроо хадгалж явснаас хинт чамаагүй ярьч үз сэтгэл чи онгоо штэ. Чи битэн готраа. Эн чи амьдрал ямар муухай хүүхэн бэ те. Тэрвээ би л ав чиний их чимүү дүү чим байсан бол тэр хүүхэн ч яста болгоод өгөх байсан. Хамгийн гол нь ээж аав хоёр байна. Намаа ганцаараа биш хоёулаа ирнэ гэд гисэн ятан хүлээж аа гэж бодохоор л үнхээр хэцүү баг.
За за. Би явлаа. Баяртай. За баяртай. Сайхан танилцлаа. Сайн аяв, цаадгүй ярив уу? Сайн үжирлээд юм байна. Ашгүй дэ, үчий чи хайчих уу? Би чамаг тэрө автобаг залын ара өрөө хичнээн их хайр. Чи чи ганцаар... Үчий. Сайн байна та? Сайн байна уу. Буцаогчид уу ганцаар чи? А? Буцаогч уу ганцаар чи? За, аян замдаа сайн явж ирв уу? За, мог яс биш, монгол яс. Залаг маах. Амар байна уу? За. За танилцъя. Ам би. Сайхан нэр. За, замдаа ядар. Айгүй. Зам хол өгөөч. Тэгнэ аль ахнаа нэг. Үй дэмбэх. За, аль тэр цаад ачиг. Та би. Ороо өргч нөх. Үй дэмбэх. За, ахна. Та хоёроос төрүүлээд амгацсаар ирчгээд. Та хоёрыг хоёулаа ирнэ гэд аав ээж хоёр чи хэлсэн чи оо баяраа тэгэд маашаага надтай гар гэд сүйд болоод тэгээ за тэндээ ямаа мэдчихсэн дээрээ гэд үлдлээ шүү дээ за миний охин татчихсан орцоо урагшаа суу аа за ийш хараад яа хөөе нэрлэхэд нэр өгсөн ши орсон оппа тапаа ойлгох за чи ямар мэдхгүй байна штэ чи зам дардсан биш очих газар ойр биш наад ачаагаа татчихсан Дэмбэх! Бай. Хамгийнгийн вокзал дээрээ. За, охин минь. Урт хотын замд утас ширтэн суугаад яах вэ? Тэрний оронд ирн болж ирэх нутгийн хам бай. Баа сайхныг бишрээд явж ивэл дэргүй яа. Энэ юу болоод байгаа? Чамаг харин миний ихнэр болох юм гэж бодчихжээ. Ахаа, машина зогсооч тэхүү. Одоо тэгээд яах юм? Харин ээ. Би бас яхаа сайн мэдэхгүй л. Юу болсон бэ хоёроо? Аа, зүгээр зүгээр. За яах вэ? Нэгэн тийм юм болсноос хойш. Надаа ч гэсэн хөвгчлөлтөө санагдчихэ. Хөвгчлөлтөө юм болох нь дээ. Олон буугүй. Бууг биш. Юу гинэ? Бууга. Бууг шаах юм.
Үсгүй хүн цагаан зэр хоёр нутгваа гэж ярьдаг да. Тэр цагаан зэр гэдэг чинь энэ шүү дээ. Яагаад үсгүй хүн нутггүй гэж? Яг тэ. Энэ цагаан зэр гэдэг амтын чинь бэлчээр хөөж амьдэрдэг учиртай. Харин үсгүй хүн бол сэтгэлэн дагдаг учиртай. Угтаа бол энийг хэлээд байгаа юм шүү дээ. За, чи зүгээр үү? Явж чадах нь үү? Зүгээр зүгээр. За шүү. Тэгвэл эртхэн зам дөхье. Явь. Сарахгүй бол буруу зүйг ядахгүй бол хүний хүү биш нохон гэдэг болоод урт нарийн хилээ тасдаж улаан зам дээр хаяа тэрэн шуу хоолтий хээр очоод хэвчээ гэж гомма. Тэрийг ухтаж авах ёслын ажиллагаа болж байна да. Итгэр юу хүмүүс юм? Сая тэр цаан сууж угаад майхан руу орсон хамтаацтай янхгруу уган бол чиний хатам базар. Наанаас нь гүйж очсон самган бол чиний ээж ханд. Тэндээс огол хараагаад босдог пош хөшг нөхөр бол бүрхээр валдан. Энэ наан тракторн дээр байж байгаад цаашаа явж байгаа хүн бол бүрхэг дорж. Дээрээс нь би нэмэгдээд манай нөхөрлөл хоршоллын хадлангийнхан болж байгаа юм да. Одоо тийг очихгүй юм аа. Снаач наач. Одоо хооч шүү. Мөд очил та. Яс юм бор. Төр төмөр байдаг юм аа хөөхдөт минь. За миний төв сайн явж ирв үү? Сайн явж ирлээ.
Аа, миний хөө сайн явж ирв үү. Чи ч одоо өглөө уулзахтаа минь дусаа мэдлэхгүй хүн үү? Энэ чинь албан ёсны арга хэмжээ юм байгаа үү дээ. За за. Тэгвэл миний хүүхдүүд одоо дээшээ сооцгаа. Аа, наашаа яв. Суугаа яв. Дээшээ миний хүүхдүүд. Та дээшээ гасаа. Кай тасчих. Амга. Юу? Басганда сайн идэхэ барин штэ. Аваачж байна хөө. Хөөе миний охин чинь ягаад юм идэхгүй сууж байгаа? Хаал идэйн. Зүгөр зүгөр ихчээ. Юу? Айлчгийн ээжээгээ. Болдоо. Миний хүү наад махнаас охтлоод их нэртэй өгөөч. За. Нүдэн дулаахан. Сайхан охин байна. За одоо ер нь хормын талаар бодохгүй болч болохгүй болсон байна шүү. Ээ, ястай та. Тэглгүй яадгийн зүйтэй. Энийг тэмдэглээд нэг тогтоочих. За чи байц хэмээ. Юу юу бол хүүхдүүдийн дэргэж хоргож болох гэж яарад байдгийн штий. Аа. Юу гэнэ? Хөрмийн далаар ярихгүй бол болохгүй болж гинэ. Балтынчтай. Базрын юм өмнө шийдчих гээд байна уу та? Ээж. Аа. Уу яарах хэрэг байгаа юм. Одоо л дөнгөж ирж байгаа. Юу гэсэн үг юм миний хүн чинь? Ганц хүүгийнхаа хөрмийг нийцгэр сайхан хийлгүй яадгийг? Ухаста. Тэгэлгүй яадгийг. Одоо удаад юу гайд. Тэгвэл алдас болно. Энийг тэмдэглээд нэг тогтоочгүй. Гүчи байцгийн хөөй. Юу юг нэг майхан руугаа шаргаж унах гээг үлэн бол жоохон тогтож айтал та хөө. Би шугуун. Хүн таних та муугүй л байсан юм. Надаа одоо чирн өтлөөд ирэхээрээ тэр бүхэн налг болчтг юм байна дөө. Ког нь миний мөх хүчин аавыгаа дуурайсан бол юм юм нь нүдтэй байх учиртай да. Хой. Юу юм яла? Хүчи хайчих нь уу? Түм бол зар хөргий. Дамби аха. Хөөе дамби. Чи хормийнхаа өдрийг товлж амжаагүй байхад та. Өрөөд базрын ганц хүүгийн нэгэр хормийн зарыг би энэ утгийн олон төрөхгүй бол өөр хэн хөрөх юм да? Энэ одоо юу мэд зар тарах гэж байна? Басгын энэ утаг хаанав да? Би юу? Би угаасаа л Улаанбаатарих. Өмнө тэгээд аав ич чим бас Улаанбаатарих уу? Ээж хотынх. Аавар хангах гэддэг баха. Гүчи наад бохоо аваад ярьчих болдгоо юм уухэ? Аа. Уулын чи архангац сайхан утгал да. Тэр жил би нэг яваагүй юу? Нөгөө алдартай тайхар чулуу тамирыг голож хайрч нэг үнслэх шүү дээ гоо. За тэгээ үзэх юм бишгүй би нэг орг юм тогоо тэр хийн цагаан уу тэр явчих. Чулуу тийм гол гэдэг. Мондшгүй. Хайчих нь миний хүүхдүүд. Аа. Цингүүн дээр нутаг орноо жоохон танилцуулт юм байж. Аа. Би тэр яваа дэр. За. Сайхан сайхан. За тэгээ дарахангаар явсан дөөг тэр. Таата байгалийн сайханч гэж өстой нэг бүрдсэн газар шүү дээ хоо. Дөрж аа. Сайхоо, сайхан архан гач юм уу? Сайхан утга шүү дээ гэж байна. Одоо гонгилхаа байлаач. Ноо ээж аваа ирээгээ хуурч байгаа гэж бодохоор л сэтгэл өвдөдөх. Ямар гоё байгальтай юм бэ? Тийм багц. Энэ ажилт юм уу? Аа. Энэ бараг ажиллахаас ажиллахгүй нэхтээ.
дорж ахын тарагтэр. Саа чи энийг ухаал ичт. Намаг хүүхд байхад л ийм характер байсан. Яг юм. Чи сууж үзэхөө. Вэ, дараалсой. Хойлоо гүүхүү. Чи ядрахгүй юу? Үгүй. Яста сайн уу шүү. Тэнгүү юм байж гүүгээ чи. Хэнтэ? Миний хүүн хамгаяа дахуулаад ирвэл дээ. Аа? Дээмээ. За. Басх мэнэ. Түн түгэ таалуул да. Хөөм. Ахан өнөрлөө. За, нааша хүүхдэ. Яах гэдэг вэ? Яах гэдэг? Хүүхдүүд амраацгаа одоо. Өөрснөө уух мөрөөр ууцгаад юм байгаа биз. Мохныг ядраачлаа бүр. Зүгээрээ би ядраагүй. Эжийнхээ өгөн дөрөө хүүхдүүд эртгэ амарцгаа амарцгаа. Амар гэв үү? Бид нар ч та бидний өгөн дөрж амархч төлөө баха. Харин өглөө босгоод гэр өгд юм бодлоо. За та нар одоо халах бүрээд баггүй 30 40 жил хамт явцгаачгаад дандаа л хоорондоо өөхтөө гэлцэж яах юм аа. Чи яахгүй нь? Манай энэ ч үүрээр хаяа хамгаа буучирдэ штэ. Хамгаа гэж юм. Баахгүй. Тэгсэн ч гэсэн. Одоо л баахгүй чиж илүү арилтав л үү? Заац. Үүдэн дунтан. Нэг ч амтан оруулж ирэхгүй намайг манад хонороо. Автан цайныхын дээжийн тавьчи. Монгол хүн чинь гэрээ эзэндээ цайныхаа дээжийг барьдаг юм шүү дээ. За миний охин цай уу. Миний хүү ээж аваахаа тухай нэг яриач дээ. Манай ээж аваа хоёр намайг бүр бага ахаар нялхахад өнгөрцөн. Ээ бурхан зүг. Хэрвээ байсан бол та хоёроос нэлээд ах хүмүүс байгаасан баха. Би сайн мэддэг юм уу? Мөшгөтөө. Гүйтэй миний охин ч одоо тэг хинтэй байт юм бэ? Би
Миний мөгөө чинь багасаа л морь мал дуртай. Аавыгаа дагж хар бор ажил хийсээр байгаад юм юм дуртай болсон хүүхэдтэй. Манай болтч яах вэ? Хад үзэж халуунчлууд одоо ч ирэх үү? Харин энэ бүсгүйчтэй мэдхгүй харагдахгүй байгааг бодоход унтчихэд байдаг байх та. А доны багцуул мань метр унтж хөвтгөөч нэг их заалахгүй бах оо. Харин базар чи яаруул таарна гэдгийг мэднэрсэн дээ. Нэг өдөр хүүгээр чин цай зөөлгөөл хөвтчихэдэг бэртээ олцохоч юм аа. Бицүүдэн дээ. Сайхан амарцгаасна уу? Сайхан хүмүүс сайн уу? Суух. За, миний охин урд чин даарааг үед залуус юм да дарах. Ээ та залуунасаа гэж мань сайхан шүү дээ. Наадах чин асахгүй орх орх. За, хүүхэ. Нохойд ингэж суудгийн та. Басаач чи. За, за, би явлаа. За. Захи. Хүүхэд гомдоогоод явуулчихъя. Амархгүй ягаад дээ миний хүү. Хүнээ хүнчил гутсан яаж байгаа? Аа, энэ харин ээж нөгөө юу? Нөгөө харин нөгөө орхоо. Аа? Орхоог үгэд ээ гэж. Тэгэд энэ манай цэнгүү орхоноос айдаг байхгүй. Ээ, тэгвэл сайн хүү. За. Алив нааш. За, ягсан дээ ээж. За, зүгээр ээ, чи олигтойхон сэгсрээд. За, одоо цаадхийг. Наша дэлгэдэх. За, за, за болно болно ээж. Наш өгч. За, зүгүр, зүгүр. Ээж нь оруулаад тавьчих. Ээ, ахсан. Ахсан юм бэ, би өөрөө. Үү, зүгүр дээ, миний охин зүгүр. Гэтэ энэ нэг юм чамд ер нь туслах шинж байна уу? Ха? Эхнэрээ эртхэн амрааж вэ, чи. За, за. Айл эртний энэ хүнжил гудсныхаа шар хорхоо гүвж явахгүй юугаа хийж идэх юм. За, ор ор ор. Юурээс ээж нь орой олох орын засаал өгч. Гүү гүү гүү. Яалаа гэж тэгэж болох юм бэ? Би миний л арчааг өгөх байхгүй юу? Ийш миний муу охин арчааг өгч юу аах төөр. Энэ ирчүүд их хэнэггүй. Айл тааж. Одоо ор. Унт. За, ор ор миний охин унт. За, таа ч гэсэн явж амраа гэж. Амарцгаа, амарцгаа. За, таа ч гэсэн хийж, цаахан явж амар. За, за, за. Ah.
Юу вэ? Би асуу бэ? Юу? Гуайц. Маачууд то чиний нэг үдээ харав шүү мөө? Ха? Гуй чиний үдээ харав биш юм уу? Гуй тэр чи надаас өөр. Хэр асаад гээ? Дотгийн санхүүс тараахсараа морилээ. Дорж ахаа! Туслах моторынх нь карбюратор нь бүглрөөд зүүн тахитчээ. Аргалаа тогтоочлоо. Та зөөлөн яваарай. Ийм сэлбэг тахиж алдахгүй шүү. За за би гараа угаачаад ирье. Хөөе. Ха. Манай верш мөндө. Хм. Дорже. Одоо хадаад байх л да. А? Юу хийж байгаа? Гараа угаач. Чи ч гэсэн манайх нэг бүр ангаалгасан байлээ шүү. Би чамд арайч тэрийг засчихна гэж бодоогүй. Би чамд өөрөө мисс төгссөн гэж хэлээ үстэй. Мисс юм. Механик инженерийн сургууль. Аа. Би хэлж лээсэн л т. Чи зүгээр үү? Гэрээ санаад байгаа юм шүү дээ. Үгүй ээ. Харин ч бүр очимааргүй. Мөнө. Зээш сонтолч. Би морин дээр сууж үзээг штэй. Суух шээ. Мордох гэд. За. Чи чаднаа. Энэ охин чинь сүрхий ажилтай юм гэж. Тэр ч үтгэл хөдөөний маниусаас илүү өглөөрт босоод хэн хүний хямдал шатахгүйгаа тракторыг янзалцсан байдаг. Ёстой, ёстой. Сүрхий шав хийсэн ажилтай хүүхэд байгаа юм. Гэхдээ тэрний эрэг болт молтын чангас нэг та нар нэг хараарай. Ярих юм шиг. Хэдэн дугуйг тавьчих. Хэдэн дугуйг нь хүртэл хийлцсэн байгаа юм шүү дээ. Тэр дугуйч нь би хийлсэн юм аа. Сургууль соёлын төгссөн юм чинь засалгүй янзтгүй яадаг юм. Хоёр талаас нь шогширч нь хүүхд төөрсгэж дүүрж гин. Дорчоо. Чэ өтлөө өтхөө. Хүн таних ухаан чинь чигшгэ болчихож. Хөөе. Залуу хүн чинь хүнээс сайхан урмын үг сонсох шиг сайхан юм хаа байдгийг. Гадтай энэ хүүхд чинь. Нэг юм дуулдуулнаа. Мөн ч ажилсаг зүрхийн хүүхдүүд. Одоо манай базар ханд хоёр тэгвэл хүний гар харалтгүй болжтэй. Тө тэгдүү дээ. Гэхдээ би ч гэсэн залуудаа нэг иймэрхүү шав хийсэн басган байснаа да. Гэхдээ тийм бидстэй хөхшөө. Йохон блэгэд. Боджил хуунав да. Пэ, энэ ярьж байгааг ээ. Гэхдээ 30 жилийн дараа хүний авир ингэж тань итэх гэж бас байхаа. Байхаа, байхаа. Хүсэхгүй яац юм бэ?
чиний тухай яриагүй байна. Өхгүй таандам буурахгүй эр хүн би өвдөг сүрдүүрүүдэд авч эргээд бос чадах ноён нуруутай онооны дэнсэнд бүдрэн буруу давч засан залруу чадах монгол эр хүн би өнгөдгө тохирол чадах амьдралын зураач ухраа баахгүй би замд гарсан жолооч зовлонтой гар барьдгүй хинээтэс хэтэн би зориг өдө батламлах алын дөлби уулын талын сэхүүн салхир залгилэн өслөө би талын хөх чононд нохоо амьдрал хэрэггүй эрх чөлөө даваа бүхний даван тулд гандан буурахгүй эрэнтэ бараа цагаараа та барайтай амьдрал мантугаа эр би буужихгүй энийг сан тугаа амьдрал гал шиг асч амьдрал гандан буурахгүй гансарч уулахгүй дандаа дардан байдгүй амьдралын замдаа сандаа та чи репресс юм уу репресс гэж үү өглөө чи яг тоо өглөө чи бишээ Яад царсан? Яах вэ? Үнэн хөхтэй дуу болохоор цээжинд амархан ордог юм шүү дээ. Та авяслаг монголчуудад ороочи. Аль за тэгж өгөхөөс юм. Юунд орох гэнэ? Авяслаг монголд ор гинэ. Тэгж өгөх юм байна яа юм бэ? Йоо йоо авяслаг монгол. За. Ахан дараа гой дуулж өгнө. Өглөөдлийн болд майхныхаа үүднээс ганц хараал босч юу харагдах юм шүү дээ. Болд трактор барь чадахгүй баха. Чи одоо ямар хааш юм бэ? Шөн эдний майхныг эргээд байдаг юм. Загүй тайгүй. Би гурван марлгуудаа хүйд босч юмар хардаг юм. Гуруулаа юу? Чи байж. Тэгэд. Шөн болгол майхныхаа үүднээс ганц хараунд цөхөлн сэрэгэд хэвтэж байх нь би хэд хэд удаа ажиглалаа. Ерөн тэгээд энэ хоёр нэг л хүнди хүйтэн улсал харагдаад байгаа юм да. Заарай гуйлгүй дээ. Залуус бид нараас санаан зовсон бол тэр байлгүй дээ. Гүй дээ. Тэгж харагдахгүй л байх юм да. Мөн бацар маань хизээнийг ачийн зулаа өнөрлөх юм бол та. Тэдэнд одоо санаа зовох юу байдгийг. Миний муу удаан асцсан байхад 3 хоног нүдээл дуусчихсан шүү дээ. Одоо чи юу? Надаас өөрхөн чаддгийг. Гэхдээ та нараа өөрсдөө чаддгийг юм бол гэхгүй юу? Гэхдээ нэг хүн ад үзчихэд юм байна. Өчигний сүлс жоо харамуу. Таарын яруу. Чиний ярьж байгаа цараа. Тэрний сонсож байгаа хоёр мөн та харж та.
Мөнхийн харийн бэлэгдэл цагаан уулцдаг. Энэ цагаан уул биш ээ. Хамбар шарилж гэдэг юм. За наадгаар чин дэр хийгээд хэвтвэл үү? Хоёун шар усгаад элдвлээд юмд ч гомон. А тай да. Амби орхолт ээ. Ямар халуу. Нөхөр халуу маа. Манаха, бүндер селфи. Юу хай? Бүгдээрээ зургаа дааруулъя гинэ ардна тусчихад. Аа. За. Ардна арах юм уу? Тий. Дөрж хаа. Зургаа дааруулъя гинэ. Нааша зогсоорой. Хали. Ээ. Жаа хаартараа. Алгоогоо нийлүүлээрэ бүгдээрээ. Тонгооч. Аа. Дамбайх жоохон хаашаа. За. Завлаа. Ой. Э. Гүтээрэй хөөе. Яа сайх юм аа. Ой. Бүгд үргэлж зарчих. Энийг л хийх гэж байна. За за за. А зүүдэр дүрчих. Хаяг нь доочаад. Илтгэж хөдөлцгээе. Хөөе. Явж явж. Чи яхаж байгаа? Фейсбүк зурга хийчихье. Энэ сүлжээтэй. За за. Хурдлаарай. За. Ямар гоё харагдтыг. Бэж, бэж хараа. Ганц зургийн тах. Чи юуны зураг авах гэдэг юм? Хоолны. Чи хүний дэддэг хоол шүү дээ. Хотынхан дэми юм цагаа өрөх юм. Пүүх! Дүнгэд сая постлсан зураг 100 лайк авсан шин. Ямар юм аа? Фэйсбүүкт та нарын зургийг хийсэн чинь хүмүүст их таалагдсан байна. Тэр фэйсбүүк чи хин юм? Тэрийг тайлбарлах юм бол өнөөдрийг барна баха. Орчин үеийн мэдээллийн хэрэгсэл. Аа, би мэднэ. Би нөө чиний яг үеийн мэдээг авах гээд аймгийн интернет хобээр ороход хүүхдүүд компьютер ширдээр фэйсбүүк дээр ч нацалдаад байж үдгий. За, бараг л юм бах та. Зөндөө олон комент ирсэн байна, уншаад үгэй. Юу? Юу гэнэш? Хүмүүс зөндөө их сэтгэгдэл бичсэн байна. Би уншаад үгэй. Ямар гоё зураг вэ? Хөдөө нутгаа санчлаа. Энэ эртний үзмрүүд одоо өвс хатчихад юм уу гинэ? Юу гинэв? Эртний үзмрүүд гинэ. Тэр одоо хэний хэлж байгаа? Мань үгүй хэлэхгүй өөр хэний хэлдэг юм? Та чи ингэж үч. 50-аад оны хүн амьд шүү гэж үч. Аа. Та яста жинхэнэ фэйсбүүк чинь шиг хариуллаа. Сон сууч. А? Сонсоо. Бид нар ер нь хийх ажилгүйний хідэн хөвгчүүд байдгийг гэж боддог юм шиг байна. Мандуутай ийм утаха айлерт байгаа хоо аршил гэшиг байгуулад хүмүүнээ хөвгөлхө хосронгүй явха ханди. Э? Та одоо ч хоцроогүй. Ийм ухаалаг утас хаасаг байгаа. Аймгийн төвдэрч ирсэн байж магадгүй. За дамби. Ши намда ийм ухаалаг хонхо нэгийг аваад ирэн штэ.
би үнэсэнгийн гомдонгүй өхөвье. Дээр нь шиний алдахан, мөрийд алдахан мөнгөе сайруулж орхов да. За, за базар нам ам болтол барьж болтгүй шүү дээ. Та танаар гэрчлээ шүү. Сонслоо. За чиний бэр болох охинчоод энэ хажууд чинь сонсоод бүлтэтлэ хараад сууж байгаа шүү дээ. Аль хаш би яадрэ? Гүч байзгамч. Холдоо тоо. Энэ сүүдэр чинь аягсаа уугаад. Гүч хүлээлдэ чи. Малгаага авах юм. Тамби. Яса. Чи нэг аппарат а? Ямар? А? Ямар аппарат? Чихний. А, за за за. За хол төрөл. Дорчха. Зургийг чин дарыг. Тавай харагдчих. Ага хорт хорт. Ху яа. Гүй та унтахгүй юу гэж? Хөөмнээ. Өглөө дөр маанад бухлаа тавиад нуруултхавдээ гэж шамад хөлхөгдөл. Аа. За за. За. За за. Аван одоо майханда ушижо унтхам. За за. Аа. Юу юм бэ? Байхын чинь тэнд шүү дээ. А тийм л да. Аа үсэн. Маргааш өвсөө нуруулд тийш үгүй. Миний хүүхдүүд ээ. Яа ха? Аа. Миний хүүхдэд унтаагүй байсан юм уу? Тэ. Яс ээж. Аа. Ээж нь маргааш нь хит хоошор хайрдаг юм уу санаатай? Миний охин ээжтэй туслаад хайрлцаад өгөөрэй. Хари хари. Хайрлаггүй яах вэ? За сайхан амраарай миний хоёр хүү. За. За. Thank you.
ажиллаарай. Би чадахгүй нэ. Муца. Оо. Квачи, энэ усыг өргөөд яваач. Басхамны юугаа битэрэв та? Аа, энэ утасны сүлжээ хайж ах шиг байна аа. Тийгээд олоогүй. Мэдхгүй. Угаасаа манай энд ямар барих биш. За тийм да тийм. Сугати. Жо. Ба. Ай. Остоос тийштэй балтайха. Балтаа миний хуу юм. Усанд яваад байна. Хай. Антер хас уу яхаа юм хийгээд авах. Та яв юм. Яаж байгаа юм бэ? Ус ямар вэ? Харин ямар вэ? Юу гэсэн үг? Харсан уу? Юу харсан уу гэж? Хашиг гараа. Энд дахиад ус байгаа шүү. Чисээ ус ямар вэ гэсэн үү? Тэглээ. Ус найдан байна. Ус альтаа амтж байгаа. Энэ нарс 600 жилийн настай гэсэн. Манай нутгийн хамгийн урт настай мод. Энд хэрвээ хосоороо ирэх юм бол уртуудаа хамтдаа жаргадаг гэж ярилцсан юм л. 3 хүн байсан бол яг бүтэн тэрх нэ тэ. Thank you.
хэрэггүй яасан бэ дарж аа. Хой дарж аа. Яасан бэ? Хэчгүй. Хэмэдгийг над гэж тэгээд. Алидач шиг ярил нь тач хий. Яасан? Ха? Яасан бэ? Нөгөө юм шатцсан юм шиг. Тэгнэ тэр үл тэгэх гээд гис. 14-ийн төлхөөр аваад өгөөч. Аа? 14-ийн төлхөөр. 14 гээд байгаа юм шүү. Сонсч. Дахиад хугарчихвал ямар ч нэмэргүй болон шүү гээл. Энэ муу ахныг үглээл байхад дүлийн царайлал хурдлаад байсан. Ата инк хэлгээд байж. Харин тий. Одооны залуусын ухааныг гүйцэд бэрх болоод байна шүү дээ амьд үзмрүүд минь. Одоо яах вэ баава? Энэ одоо асгаасаа өнгөрчээ. Хотроо сэлбэг цахил юу юм гэхээс. Дор жоох арай л хэрүү яваадах шиг харагдсан юм аа. За за. Олон үгээр яахам нэ. Ямар хураагүй шээ. Болод шээ мордо. Адонда ява. За. Хамт яв. Манч ухаантай сэгцтэй алсын бодолтой хүүхэд юм да. Яг л хэлсэн байна. Би юу? Чи биш чамаа хэлээгүй байна.
Чингүнэ. Чингүнэ. Яах гэж би ирвэ? Яах гэж тэр автобус нь чиний хажууд сууга? Яхара тэр цаана гашдаг шийдлүүд вэ? Жугмаач. Өйтх юм алга да. Арчийн дүлийн харыг хүлээлгүйгээр эртхэн гараараа мөлжөөд мороороо хамчихыг гэж бүү. Их үлсэндээ. За за. Ухаа шертэ жаахан нэ. Үер татхайн хөлөө ил дээ. Нэмж бороо оруулч. Унч наргантай юм болно доо, тийм үхөөд орчо. Хайр. Хой, Цингүнэ! Хой, хой, хой! Хой, хой! Хой, Цингүнэ! Хой, хой! Хой, Цингүнэ! Хой! Хой, Цингүнэ! Хой, Цингүнэ! Хой! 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 Цингүнэ! Хой! Цингүнэ! Хой! Цингүнэ! Хой! Цингүнэ! Хой! Цингүнэ! Хой! Цингүнэ! Хой! Энэ хүнийг харсан уу? Халсан бол юу гэж? Халаагүй л үү гэж? Чи муу та юу гэдэг юм бэ? Би чиний алдуул юм яад мэддээ. Хогч шүү. Энэ нутгийг баздаг шуухантай юм бол энэ хүнийг олоодох. Атуусан таарсан алтгар хөглөн. Хоёр гид олооч. Эх тэр хүүхдээ. Бүгдийн дуугаад ирлээ. Хээр энэ базрын бийж ястаа мөндө а. Өчи түнгүй нүү. Бүрээ. Би олсан цэлтэй харахаа цэлтэй. Үхсэн элэцгээ чинь зүгээр. Тэгээд энийгээд байгаа юм аа. Та нар амьдрал амьдрал мэдхгүй. Энэ сайхан залуу насыг хайрлж юм. За, миний ах ухаал байж байна. Амьдрал арих ус гурвт ам гарч болдгоо юм шттэ. Уг аа охин мээн. Адо. Сүр хамар гаргачихсан. Ичийн охиндоо зориулж дийлээсэн. Өмсгөл үцтэй. Баярлалаа танд. Ямар сайхан дээлвээ. Яг таарч штэ. Та хэдий цаундаа очив.
чамайг эрхийг дуулаад ичийн ойчхоод хөдлөгийгэд байлаа. Бас энэ аавынх нь надад зориулж уралсан хос гөрөөснөөс илэр. Хүүтэй хоёрыгоо үргэлж хамтдаа аз жаргалтай байхыг бэлэгдээд ээж нь бэлэглэж байгаа юм шүү. Ямар гоё юм бэ? Баярлаа. Энэ машиныг хам машин байдаг үү? Бол таан байна. Мен дамуур. Бол таан байна. Чи чинь хүнтэй. Мен дус мэдэрч болдохгүй хүн үү? За, мэдлэгтэй байгаа бол сайн уу? Явъя. Бол таан байна. Оо, шилэн хүзүү бата. За, хаа урж явна хөө? Хүн ээлж явна. Ямар юм аа? Хүн хайж явнаа. Алд туул юм уу? Бол таа нь байна. Бол туу. Бол туу. Хөө бол. Яасаа хаа? Чи юу? Э? Миний ту хаа нь? Та хин бэ? Миний ту хаа нь байна. Би тэнгүүний ахна байна. Би тэнгүүний газар дээр төрс ахна байна. Ахаа! Та энэ юу гэж юм? Чи энэ юу гэж байна? Чи энэ юу хийж байгаа юм тэгвэл? Үхсэн амт мэдгэдэггүй хаагурч юм уу алга болчихын чи? Яад намайг сонгоход байгаа чи? Би чамаг хичнээн өдр хайлаа. Хэлчихэж болтгүй юм чи надад? Юмамо бэлч. Машин цо. Манд шүгэй. Ямар овлогогүй хөөмши. Монгол хүн мөнгөшөө үгүй гэсэн. Байц химээ хөгшөө. Гэхдээ чи чинь цэнгүүний төрсөн ах нь юм уу? Тийм ээ. Газар дээрх ганц төрсөн ах нь байна. Ее! Хөгшөө тэгвэл эн чинь манай худ ирчихсэн юм байна шүү дээ. Юу? За сайн явж ирв хүмүүн. Их ч н ханд гэж хүм байв. Болтынх нь ээж. Энэ манай хөгшин. Болтынх нь аав базар гэж хүм байв. Ой. Төрөө бид нар ч одоо юу болох шахах ва? Наншилдан болон алдаа. Дөхсөж юу? Та бүхэн намайг уучлаарай. Элдв ааш гаргасан бол. Вайх оо, вайх. Цингүүнийг маань
хоёрхан сартай байхад аав ээж хоёр мань автын хөслөөр үд толсон. Тэр өдрөөс хойш би дүүгээ аавын хооронд аавнуулж ээжийнх нь оронд ээж нь болж үдээ зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэн. Саяхан нэлээд тэр хоног чимиг алга болчихоор нь ёстой тэлбэрч өгөх шахал. Үгүй аргагүй шүү дээ. Тэглгүй яах вэ? Харин чим сайхан хүмүүстэй энэ сайхан хангаад ийм сайхан аав ээжтэй болцсон сууж байгаад бас дээр нь нүд дүүрэн сайхан хүргэнтэй болж байгаа даа. Үнэхээр их баярлж байна. Гэхдээ бидхэд чинь ийм сайхан бэртэй болж байгаа даа. Бүр их баярлаа сууж байгаа шүү. Мөдөөгөө нэг сайхан айл болгож ад сэргэлтэй байхын харуул тэгэл. Би ч одоо өгсөн ч яах вэ? Тэгчихэж асуулахгүй. Одоо хорон нарны яриага ярьсан дээр юм биш үү? Бид чинь угаасаа айл эртнээс хойш хорон нарандаа битүүхэнд зэхэд л байгаа шүү дээ. Үгүй тийм үү? Энийг тэмдэглээд ок юм сахос нэг татчих. Өтэй гэж тийм. За. За мэндэ. Тэмүүнэ. Та нар буруу ойлгоод байна. Би жирэмс. Би бодлоо талцахаас өмнө найз залуутай байсан юм аа. Арай гүйлгүүтэй өхөн. Гэхдээ энэ зэрхээс 5 хоногийн өмнө л мэдсэн. Хүүхдээ маань эцэг намайг хуурсан. Би тэр нь чиний хүүхдээ гэж хэлэхэд тэр надад итгээгүй. Тэгээ би дорнтод байдаг эмэгтэйчүүдийн эмч найз руугаа ярахад намайг энд хүрээ тэрээ. Чиний сэтгэл санааг тайвшруулж дараа нь ах үгүйгээ шийдье гэсэн. Тэгээ ирсэн чинь манай найз яралтай ажил гараад явцсан гэсэн. Би болттой автобуснаар тарсан юм аа. Бацраахаа таны уралсан хос гөрөөснөөс хэлдэр. Танд хичээв. Надад зориулж байсан дээл. Би худал хуурмагт огт дурггүй. Амьдралдаа анх удаа худлаа хэлсэн минь намайг ийм байдал хүргэжлээ. Та нар минь чадвал намайг уурчлаарай. Thank you.
юу? Яха хий та гэж яхаа. За буугаараа миний хөхтөл. Яха би та сайн юу ч гэж юу? Сайн уу миний хүн юу? Яаж ч том болоо юм дүү. Ади миний хаа нуу чи. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Хатлан нарын уу? За нашир миний хөх. Хомын битгий толгоогоо да. Чамд ямар ч буруу байхгүй. Харин ч чи бусдад буянтай сайн үйл хийсэн. Цаад хүүхдээндээ суцгатаа. Хүнд чинь гэр бүл гэдэг ямар эрхэм чухал болохыг мэдэж аваад буцлаа шүүд. Андын мэл. Азра. Танай хүү ухаантай зөвхөн болч. Өчнөн олон жил нөхөрсөн болоод ч тэрөө та хоёрыг ачтай болох нь гэж бид бүгдээрээ л чамаас дутуугаа баярлцлаа. Хүний мөс чанар муудаж байгаа энэ үед манай болч шиг залуус цэнгүүн шиг өхөд тун хор болж тэ. Манай цэнгүүн ухаантай хэрсэг өхөд харих цамдаа нэгийг бодож хоёрыг тунгааж яваа байлгүй дээ. Харинт би таныг утах юм бол олон газраар явж үзсэн. Олон жилдээ уулзч байсан. Харин энэ чингүн шиг охин төв таарч байгаа хүн шүү. Ханда мини харгын юмыг билдэн шта. За тэгье тээ. Бэрэ асархав тээ. Ха цогсоро. Үсгүй хүн цагаан зэр хоёр нутгваа гэж ярьдаг та. Тэр цагаан зэр гэдэг чинь энэ шүү дээ. Энэ цагаан зэр гэдэг амт чинь бэлчээр хөөж амьдэрдэг учиртай. Харин үсгүй хүн бол сэтгэлээ нь дагдаг учиртай. Ийм басхан хараагүй.
Атан яаж алдах вэ? Өөдөө таатай явчихлаа. Аа, гөрхөн үү? За. Яг хати. Өнгөрсөн Асхамны хаан байна үү? Батгш орсон. Яах гэж оров? Баа. Насан турсан үнтэй одоо би юу ярих вэ? Тэгээд. Тэгээд. Өөр хүн дүүлгэр орсон. Тэгш. Ярахгүй шүү. Урхан зүг. Бэр мэнэ хаан байлж. Ха? Басхан мэнэ хаан байлж. Хаагаад мэнэ хатар танхараад байгаа яа? Гэдэр байш. Орхон. Нэгэ нэгэ. Нэгэ нэгэ. Басхан мэнэ. Хаан байлж. Басхан мэнэ. Хаан байлж. Басхан мэнэ хаан байл. Хаянд явж болохгүй шүү дээ. Мистер Сал хийх гэж байна. Басхамны хаан байна вэ? Хүүш, та чи ийшээ гадны хүн орж болохгүй. Би басар байна. Би сэнгүүний явал байна. Сатай юм бүхий. Хүнд хүн өлүүдэхгүй. Төрүүлэх нь биш. Өтгөх нь аа ууж болох. Эсвэл энэ шат аа. Хүүш. Мороо яг чи яах вэ? Тэгээ хараа. Мороо яг мороо чи. Бас хүмүүс нэр юу? Баллаа. Аа. Хадлан дээр зүгтээ орсон. Аа. Аран дарга. Бай намр болж байна. Үгүй хийтээ. Бултара хайхан намар жив байник төө. Хайха. Мөнөөдөр манай баяул хамнаахын хадланга авж дүүрж байна. Тэр дундаа манай улхинд байха нөхрлөл багийнхан арвин их хадлан авхан байна. Ийгэд хадланда хөдлөн бүхий зондоо баярыг хүргэе. Мөнөөдрөө ургасаа хуриахан их хадлан авахнаа баярт. Нөхөрлөл багийнхан нэ концерт билдэхэн байна. Болтода хонирхый да.
алдах үн чинтэ. Хүсэл алдах баяны боол болсон хэнийгэнтэ. Хар цардын хүү хаа чин хамаад. Харин нэг нэгэ бүд орд үнчүлхрав. Амдыр зүгтэхгүй чантаад адил би ирхүү. Алдах жанаж үгсэн яадгийн би тэнэг ирхүү. Ассан галын дүйл мэт бадан сурчал нэм. Амд минь чи зүрх жарг хүч нэм. Хуйын чвэн үлт чвэн атлахсан гарнд бэн. Зорган чвэн гэргэлт чвэн амгш чах зүрхэн бэн. Эрхүйн юм чин яадан жахан сэхүү. Би ч анх юм өгөх гэсэн. Юу юм? Харах уу? Энийг хараа. Энийг хэр болооч. Өвдөг сүрдүн үрүү давж. Эргээд бос чадах ноён нуруута. Алдаа баноны дис бүтрин нуруу давж. Засан задруу чадах монгол. Ирхүн би ганд буурахгүй.